Грундсайдсан Монгол улсын ерөнхийлөгч Чингис хааны их хөргийг дээдлэн залах тухай зорилго гаргасан монголчууд их түүхээ эргэн санах үндэсний бахархлыг цаашд өвлүүлэн үлдээхэд маш чухал ач холбогдолтой гэж харж байна. Ингэснээр монгол залуучууд өвөг дээдэс ураг удмаа танин мэдхэд тустай юм а. Мөн Чингис хаан судлалын олон улсын холбоог байгуулах нь эрдэмтэн судлаачдын судалгааны үйл ажиллагаанд маш хэрэгтэй. Би энэ ажилд өөрийнхөө хэмжээнд хичээн оролцоно гэж бодож байна.